яг ийм асуудал тулгарч байсан уу? Айл болгонд ийм асуудал тулгардаг шүү дээ. Ялангуяа баяр ёслол болон гэрт зочид ирсэн тохиолдолд ийм асуудлууд бараг айл болгонд тулгардаг. За тэгвэл энэ асуудлыг шийдэх хялбар аргыг Shop Mongolia-гийн хамт олон бид та бүхэнд санал болгож байна. Энэ бол Shop Mongolia дөнгөс саяхан шинээр ирсэн эргэлддэг тавг байгаа. Урд өмнө худалдаалагдаж байж байгаа дөнгөс саяхан шинээр ирсэн эргэлддэг тавгийг өмнө нь авч амжаагүй үзэгчд маань гэрээ эзэгтэй нар бүсгүйчүүд байх юм бол мэдээж энэ удаад худалдаа бол хийх боломжтой боллоо. Чанартай чамд тансаг бүхнийг танилцуулж байдаг манай сувг та бүхэндээ нэгэн өвөрмөц хийцтэй салаад болон зуушны эргэлддэг тавгийг санал болгож байна. Хоолны хачир, салаад, амттан, зууш зэрэг өөрийн хүссэн бүхий л зүйлсээ хийгээд хэрэглэж болох тавгны иж бүрдэл нь таны ширээг чимж маш амттай харагдуулна. Бидний санал болгож байгаа эргэлддэг тавг нь маш их чамин гоёмсог байдлаараа хэрэглэгчдийн анхаарлыг татаж таашаалт нь нийцсэн бүтээгдэхүүн юм а. 7 хэсэг тавг тус бүр нь өөр өөр хачир, хоол амт, төрөл бүрийн самар, чавга, үзэм, салаат зэрэг амттан хийж ширээний голд байрлуулж, тойрон суусан хүмүүс хүссэн зууш хачраа эргэлдүүлэн авч хэрэглэх боломжтой. Мөн таны ширээн дэх зайг маш сайн хэмнэж өгдгөөрөө бус тавгнуудаас онцлог давуу талтай. Эргэлддэг суурийг та ганцхан тавг тавьж ашиглахаас гадна өдөр тутам гарт ойрхон хэрэглэгддэг зүйлс болох хоол амтлагч, элдв хачраа тавин хэрэглэхэд ойр болгож ашиглах боломжтой юм шүү. Эргэлддэг суур нь цэвэр хулсаар хийгдсэн. Дээрээ бариултай учраас зөөхөд хялбар. Айл гэрийн аз жаргалын нэгэн хэсэг бол ширээ тойрон хайртай хүмүүстэйгээ хооллон тотны арай өргөнүүлэх, сайхан уур амьсгал бүрдүүлэх байдаг. Энэ үед хамгийн чухал зүйл бол амттай сайхан хоол унд. Харин амттай сайхан хоол ундыг аяг тавгүйгээр тэр тусмаа эргэлддэг тавгүйгээр өсөөлхийн арга байхгүй. Ингээд үзэгчтэй ширээн дэш нь олон тавгүнд тавьсан зүйл чинь ширээний чинь хамаг зайг эзлээд исэн болвол эргэлддэг тавгүн дээр тавснаар мэдээж ширээ хангалттай зайтай болсон байгааг үзэгчт маань харж байгаа бах. Ингээд үзэгч та бүхэн ирсэн зочдынхоо харцыг булам нүдийг одоо гайхуулам ийм сайхан эргэлддэг тавгийг үзэгч та бүхэн удалдаж авахыг хүсэх юм бол мэдээж Shop Mongolia-гийн хуудсалд 7025 25 руу залгаж захиалж авах боломжтой. Мөн түншлэн энэ эргэлддэг тавгийг хоёр төрлөөр ашиглаж болдгоороо бас давуу талтай байгаа юм шүү. За эргэлддэг тавгийг мөн яг зориултаар нь ашиглахаас гадна доотх эргэлддэг суурийн үзэгч та бүхэн шүүгэндээ хийгээд элдв хоол ундныхаа хачруудыг хийгээд одоо хоолныхаа амтлагчуудыг тавиад ашиглах боломжтой. За тэгсэн тохиолдолд мэдээж таны шүүгэн доторх зайг хэмнэхээс гадна заавал одоо хамгийн цаанд байгаа зүйлийг авахын тулд бүх юмудаа нааш нь гаргаж авах шаардлагагүйгээр эргүүлээд авчих юм боломжтой юм шүү. Магадгүй гэрээ эзэгтэй нүцгүүчүүд маань хоол амтлагч хачирнуудаа бас энэхүү эргэлддэг тавгны эргэлддэг суурин дээр нь тавиад билетгнийхээ хажууд байрлуулад хоолоо ихтэй эргүүлээд өөрийнхөө хэрэглэж байгаа зүйлсүүдэд гарт ойрхон болгож хэрэглэж болох юм шүү. Ингээд мэдээж сонголтоо олгсон бол 7025 руу залгаж захиалж аваарай.